Арай мэнд үзэгчдээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарал хандуулна. Эхний мэдээ: нийтийн тээврийн үйлчилгээнд дунд аврын 9 автобус үйлчилж эхэллээ. За, эдгээр автобуснуудыг нөхөрлөл зам хоршоо Хятад улсаас 300 гаруй сая төгрөгийн өртөгтэйгээр оруулж ирсэн байна. За, Ахмад Настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд үнгүү зорчхоос гадна, за, маргааш буюу их хурсын баярын өдрөөр хүүхдүүдэд үнгүү үйлчлэх нь гэдгийг хэлж байна. За, мөн иргэдийг автобусаар соёлтой үйлчлэхийг уриаллаа. Мөрөн хотын нийтийн тээврийн үйлчилгээний хүрт хэмжээг нэмэгдүүлж, соёлтой иргэдэд хүрч үйлчилсэн нийтийн тээврийн үйлчилгээг бий болгох зорилгоор төр хувийн хөвшлийн оролцоотойгоор өнөөдрөөс эхлэн дунд аврын автобус үйлчилж эхэллээ. Амьдрах орчныг сайжруулж, ахмад настнаа хүндлэх аймгийн нэрлсэн жилийн хүрээнд ахмадууд зориулсан олон ажил зохион байгуулсан байна. За, эдгээр ажлын нэг нь ахмадууд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд үн төлбөргүй зорчих дунд аврын автобусаар үйлчлэх гэдгийг хэлж байсан юм. За, эдгээр дунд аврын автобусыг хувийн болон орон нутгийн дэмжлэгтэйгээр оруулж ирсэн байна. Ахм насланд учраас олон арга хэмжээнд бол бид нар бас цааш цаашдаа төлөвлөж ингэж нэрлсэн жилийнхээ хүрээнд давж хэрэгжүүлнэ. За, энэ автобуснууд орж ирснээр бас давхар нийтийн тээврийн үйлчилгээ маань чанаржиж, хөтөлбөрч нь одоо улам өргөжих юм бололцоо бас давхар бас бүрдэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ бид өхөн энэ багийн иргэдэдээ урал манай иргэдээс тагаас тавьдаг олон сануудын нэг нь бол энэ нийтийн тээврийн үйлчилгээг чанаржуулаач, хөтөлбөрчтэй болгооч гэдгийг олон жил ярьсан. Бид энийг бол одоо хувийн хөвшлийн төрийн одоо санхүүгээр одоо автобус авах ямар нэгэн бололцоо бол байгаагүй. Тийм учраас энэ хувийн хөвшлийн хин дэмжиж 300 гаруй сая төгрөгийн өртгөөр одоо энэ нийтийн тээврийн автобусуудыг бас оруулж ирж байгаад бас маш их талархалтай байгаа. Одоо бид нар цаашдаа бол энэ автобусуудыг одоо тогтвортой, оновчтой одоо маршрутаар явуулах зам үртэмж чанартай нас холбогдох мэрэгжлийн байгууллагууд бас хяналт тавьж одоо ажиллах зүйтэй гэж бодож байгаа. Тэгээд энэ автобус оруулж ирсэн нийт одоо аж ахуй нэгж нөхрөл зам оршоод бас талархал илэрхийлье. За, тэгээд нийтийн тээврийн үйлчлэгээр ахмад настай хөгжлийн бэрхшээлтэйгдийг үн төлбөргүйж орчуулах бололцоо нөхцөлийг одоо бүрдүүлсэн бас аймгийн удирдлагуудад санаачлал гарсан одоо бүх улсууд бас талархал илэрхийлье гэж бодож байна. Мөрөн сумын эмчэд нийтийн тээврийн үйлчлэгээ манд морин дэргнээс хуулаад мотоцикл, такси үйлчлэгээ, микрод болоод үйлчлэгээнд явж исэн. Энэ нь бол манай оршооны хамтуудын хөрөнгө оруулалт хийсний үндсэн дээрээс одоо 9 ширхэг ийм дунд аврын автобус үйлчлэгээнд оруулж байгаа. Энэ бол бас нийтийн тээврийн үйлчлэгээний нэг ахис дэвшил гарсан гэж бид нар үзэж байгаа. За, ерөнхийдөө одоо бүх алсгдсан баг чиг хоронд бүх автобуснууд маань хурц үйлчлэгээс гадна бүх автобус сүрг урсгалаар явна. Тийм учраас бас ард иргэдийн бас жорчход бас хурдан шуурхаа нөхцөл хангагдана гэж үзэж байгаа. Тэг ингээд та нийт Хөвсгөл аймгийнхаа ард иргэдийг манай хөрөнгө оруулалт хийж оруулж ирсэн автобусаар үйлчлүүлэхийг та бүхнээсээ хүсэж байна. Ер нь бол Дархан эрдэнтийн дараагаар бас энэ дунд аврын автобус нийтийн тээврт орж байгаа нь энэ бол одоо анхудаа орж байгаа юм байна. Тэгээд ард иргэдээс бол зөндөө гомдлууд ирдэг байсан. Тэгтээ яг манайх одоо 9 автобус ирж байна. 100% шийдэж арай чадахгүй. Тэгтээ яг бас тодорхой хэмжээний бас ачаалык болоос авж байгаа. Тэгээд нийтийн тээврээр хуучин явдаг байсан. Тэр насцаар хасагдж байгаа машин хасагдж байгаа. Хуучин нэг он хасагдсан. Шаарлах хангахгүйсэн микрод маань бол одоо хасагдаад шаарлах хангаж байгаа он таарж байгаа автобусууд бол микронууд бол явдаг шугамар хууснаар бол явна. Дээрэс нь энэ одоо шинэ ирж байгаа автобусууд маань шинээр шугамд явхаар болж байгаа маа. Автобусандаа хэдүүлээ соёлтой явж сурцгаая. Урд хаалгараа ороод дунтын хаалгараа гардаг, хөвшдөг, ахмад настай болон хөгжлийн бэрхшээлтэй жирэмсэн эхчүүдтэй суудлаа тавьж өгдөг ийм соёлыг одоо хэрэгжүүлье. Хотын соёлтой хэрэгжүүлье гэж одоо нийт зорчигчдод уриалж байна. Нийтийн тээврийн үйлчилгээнд дунд аврын автобус үйлчлэх болсноор иргэд тэр дундаа ахмад настнуудад хэрэгтэй зүйл болсон гэдгийг хэлж байсан юм а. Ахмадуд л дээрээс үйлчлэгээ чинь нэлээ хүн дотор байсан шүү дээ. Одоо бол их сайхан боллоо. Тийм ээ. Одоо энэ аймаг болоод Мөрөн сумынхан болон энэ ахмадуд одоо ахмадын жилд ийм сайхан тээврийг үйлчилж энийг ахмадад зориулж байгаа явдалд нь бид нэр их баяртай байна. Тэгээд одоо ингээд үйлчлэгээ хүртэл одоо ингээд сайхан автобус одоо хөгжүүлч нь хөрх юм нийхэрч шахцалтад сууч чаддгүй үлддэг байдаг явдал их байла шүү дээ. Одоо энэ бол шөлөлөгд ийм сайхан болж байгаасад ахмад бид нар баярлж байна. За, энэ Мөрөн сум болон нөхөрл зам хоршоноос зохиогч байгаа энэ ахмадуудаа нийтийн тээврээр үн төлбөргүй явж явах зорчныг одоо миний хувьд бол цаашаа дэмжиж байна. Өмнө нь одоо яг та дандаа микро автобус тэгэл тиймэрхүү юм явдаг байсан. Яг хүн дэр байсан зөндөө байсан. Одоо энэ нийтийн тээврийн
богн автобус гарч ирсэн нь хүндэр хөшөөд багт байгаа л та. Нийтийн тээврийн үйлчилгээнд дунд аврын автобус үйлчилснээр Ахмад болон хөгжлийн бэрхшээлт хэрэгд өнгөө зорчхоос гадна үүгээр дамжуулан Мөрөн хоттой нийтийн тээврийн шин соёл үйлчилгээг нэвтрүүлж сумынхаа иргэдэд ая тогтоод зорчих гээд олон талын ач холбогдол бий гэдгийг хэлж байсан юм а. Амжиргааны төвшин доогуур амьдралтай айл өрхөд хүнс тэжээлийн дэмжлэг өгөх зорилгоор хүнсний талон олгодог. За өнгөрсөн нэг сараас хүнсний талон олгогдоогүй байна. За тэгвэл 1-5 сарын хүнсний талон олгогдож эхэлсэн байна. За мөн өрхийн амжиргааны судалгаанда зөв хариуцлагатай хамрагдах хэрэгтэй гэдгийг хэлж байна. Хүнс хөтөлбөрийн үндсэн зорилго нь өдөрт олж байгаа орлого нь хүүхдүүдийнхээ боловсралд зарцуулж хүрэхгүй байгаа. Олсон орлогоо хүүхдүүдийнхээ боловсралд зарцуулах, харин тэдний хүнсний зардлыг төрөөс олгож байгаа хэрэг гэдгийг хэлж байсан юм а. За хүнсний талон өнгөрсөн нэг сараас эхлэж олгогдоогүй, энэ нь иргэдэд нилээд хүлээлт үүсгэсэн гэдгийг хэлж байна. Тэгвэл 1-5 сарын хүнсний талон олгож эхэлсэн байна. За халамжийн чиглэлээр одоо хүмүүсийн иргэдэнд бас нилээд хүлээлттэй байсан хүнсний талоны бол одоо бүгд бол буугаад эхэлж байгаа. Өнөөдрөөс 1-5 сар нь өнөөдөр бүх аймгийн төвийнхээ бүх иргэдийнхээ картанд бол орцсон байгаа. За иргэд бол одоо хуучин авч ирсэн иргэд бол хуучин картаараа нөгөө багийнхаа хариулалаараа дэлгэрүүдээ бол авч болно. За шинээр хүнсний хөтөлбөрт хамрагдсан одоо карта захиалж хамжаагүй иргэд бол одоо төрийн банкн дээр очиод тэр карта захиалаад хүнсний хөтөлбөрт хамрагдаад явах боломж байгаа. За энэ одоо яг улаашсан асуудал нь ерөөд манайх чинь аймгийн төвөөс бусад сумдад бол ер нь цаасан толооноор үйлчилдэг. За тэгээ цаасан толооных нь одоо тендерийнх нь асуудал нь яг удаашрлаа. За энэ асуудлаас болоод яг хойшилсан. За сумдад бас бүх ихний 5 сарынх нь цаасан толооны асуудлууд хөргөлдөд явж байгаа. Тэгээд хүмүүс бол яг цаасан толооноор хүнсээ авах боломж байгаа. Бүх төлгөрөлтэйгээ аймгийн хамгийн газар хөтөлбөр хамжуулахны газар за аж ахуйн нэгжсэн гурвалсан гэрээгээ байгуулад бүх гэрээ аж ахуйн нэгжүүд нь шалгарсан. Одоо шалгарсан аж ахуйн нэгжүүдээр хараад дүүргээр болоод багаараа болоод хүнснийх хэрхэн бичгийн үйлчлэг хүнсээ авах боломж үүдсэн байгаа. За мөн хүнсний талон амжиргаа төвшин доогуур өрхөд очихгүй байна гэсэн ойлголт байдаг. За энэ нь өрхийн судалгаанд хайхрамжгүй хандснаас болж иргэдийн дунд ийм асуудал гардаг гэдгийг ч хэлж байсан юм аа. Судалгаагаа өгөхгүй байхад одоо судалгаагаа буруу өгөхтэй судалгааныхаа асуултыг бүрэн ойлгохгүй гэснээр тухайн өрхийн оноо нь одоо бодогдохгүй байх. Нэг бол одоо буруу бодогдох ч гэдэг юм уу тий. Иргэдийн өөрсдийнх нь хайхрамжгүй босож одоо үл хөдлөхөө одоо зарсан машинач байдг юм уу малач байдг юм уу өөр дээрээ данстай байгаад байдаг. А тэрийгээ бол яг байд дээрээ бол зарчихсан байдаг. Тэгэхээр энийгээ шилжүүлэхгүй одоо иргэний өөрийн одоо иргэний өөрийн хариуцлахгүй асуудал нь бас эндээс нөлөөлөд байгаа. Яг үнэхээр одоо ингээд иргэд бол бас гомдлоод байгаа юм л да. Энэ одоо энэ намайг бодоход энэ өөрийн гэсэн байшинтай одоо ингээд машин хэрэгтэй байна. Энэ хүмүүс ингээд хүнс аваад байна гэдэг. Энэ яагаад аваад байна гэхээр одоо тэр төдөргүй яг энэ иргэдийн чинь одоо тухайн байшин тухайн машин өөрийнх нь нэр дээр нь байдаггүй учраас нөгөө бидний энэ жилийн одоо судалгааны үеч нь одоо судалгааны дүнг бодоход бол төрийн бүх байгууллагуудаас одоо яг баазт нь байгаа статистик мэдээлэлтэй л холгож байгаа шүү дээ. Тэгэхээр жишээлбэл одоо иргэн өөр дээр машинтай тэргээ одоо өөрийнх нь нэр дээр нь байдаггүй бол тухайн машингүйг л гарчиж байгаа. Тэгэхээр одоо энийг одоо хүн болгоно нэг үрчлэн өрх холгоны оног боддгоо яг автоматар ингээд программаараа ингээд холгож боддог учраас тухайн иргэний одоо машингүй байшингүй ч гэдэм үү ийм учраас нөгөө иргэдийн оноо нь бага болоод хүн хөтөлбөрт хамрагдчихад байгаа. Энэ асуудлыг шийдвэрлэж болно гэдгийг хэлж байна. Хүнсний эрхийн журмаар нөхцөл байдлын үнэлгээ хийж амжиргааны төвшин сайтай айлуудыг хасч болно гэдгийг хэлж байсан юм а. За үнэхээр одоо үнэхээр амжилт нь хэцүү мөртлөө оноо нь өндөр болоод хүнсний эрхийн бичгийг хасагдсан иргэдэс байгаа. За энэ иргэд бол одоо яг түрүүн би хэлсэн дээр судалгаагаа яг бүрэн утгаар нь ойлгоогүй ингээд яг хайн хандсан тий. Судалгааныхаа асуултанд бүрэн дүүрэн хариуллаагүй. А нэг бол одоо өөрсдийнхөө нөгөө үдэл хөрөнгөө ийш тийш нь зарчаа шилжүүлээгүй юм тохиолдол бас гараад байна. За энэ иргэд бол яг гомдлолтой байгаа бол одоо хөтөлбөр амжуулахны газар өргөдлөө гаргаж болно. За би одоо судалгаагаа одоо яг ямар хуу бодлоо өгсөн юм бэ? Энийгээ би шалгуулмаар нэг шалгуулж болно. А шалгуулад хүмүүс яг дахин судалгаанд хамрагдъя гэж хүсэлтээ хэрэгэд байгаа. Дахин судалгаанд хамрагдахад бол одоо үнэхээр одоо тэр хуучин байсан зөрчлүүдээ арилгахгүй бол мэдээж тэр оноо буцаал хэврээл бодогдно шүү дээ. Тэ мэ? А үнэхээр яг зүгээр асуултаа буруу зүй ойлгоод буруу зүй хариулсан тэр тохиолдол яг оноо бодогдох байх. За иргэдтэй хандан судалгаандаа бүрэн хамрагдах ёстой. Судалгааны үр дүнгээс зөвхөн хүнс хөтөлбөр гэлтгүй бусад нийгмийн туслалцаа зайлшгүй шаардлагатай өрх иргэдийн жагсаалт гардаг. За тиймээс иргэд энэ судалгаанд идэвхтэй оролцох ёстой гэдгийг хэлж байсан юм а.
Мэдээллийн хөтөлбөртэй хамтаага үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ. Их Хурсын баярын босгон дээр Мөрөн сумын 120 их тодорхойлбол 4 их алдарт тхийн 1 дугаар зэргийн одонгоор 116 их алдарт тхийн 2 дугаар зэргийн одонгоор ингрэм билалаа. Ингрэм билаасан ихчүүд сэтгэл өндөр байгаагаа илэрхийллээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгаар Мөрөн сумын 120 их алдарт тхийн 1 2 дугаар зэргийн одонгоор ингрэм ялалаа. За алдарт тхийн 1 2 дугаар зэргийн одонгоор ингрэм ялаасан ихчүүдэд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн засаг даргын тамгын газар, Мөрөн сумын засаг даргын тамгын газар, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хамтран шагнал гард боллоо. Төхөө арга хэмжээ нь бол ер нь бол 5 сарын 31-ний өдөр аль бие ёсоор ингээд ёслын арга хэмжээгээ зохион байгуулагдав. Энэ удаагийнх бол бүр аймгийн иргэд дөрөв засаг даргын хамгийн зартаага хамтраад тэгээ нийт төлөөлөгчдөрөө ингээд хүндэтгэл үзүүлэн гард болж байгаа гэж бас нэг үндэслэг болж байна. За баярлалаа. Ингээд маргааш буюу 6 сарын 1-ний өдөр нийт одоо ээжүүд, эмэгтэйчүүд, за мөн дээрэс нь инкри бяцхан хүүхдүүдээ Мөрөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хор, тэргүүлэгчд, за мөн төлөөлөгчдийнхээ нэрийн өмнөөс та бүгд маань одоо энэ сайхан баярын өдрөөр инээ цалгаж, инээс жааш үргэлжийн мөнхөд дандаа инээ дээр баясаж, эрүүл их сайн сайхан байхын үлзэтэй ерөөлийг ээжүүд, эмэгтэйчүүд, хүүхдүүдэд өргөн дэвшүүлье. Сайхан баярлаарай. Алдарт тхийн 1 2 дугаар одонгоор ингрэм ялаасан ихчүүд сэтгэл өндөр байна гэдгээ илэрхийллээ. Их Хурсын баярын өдрөөр ингээд алдарт тхийн 2 дугаар одон авч байгаадаа маш их баяртай байна. Энэ ташрамд нийт ихчүүд, эмэгтэйчүүд инхрэ бяцхан үрстэй их Хурсын баярын мэнд төргийа. Дөрөв хүүхэд төрүүлж өсгөөд алдарт тхийн 2 дугаар одон авч байна. Маш их баяртай байна. За баяртай байна. Ингээд ихийн 2 дугаар одонгоор шагнуулсандаа тэгээд их Хурсын баярын мэнд төргийа ихчүүдтэй. Бүх ээжүүдтэй одоо өнөөдөр одон гардж авч байгаа 1-р зэргийн одон гарч байгаа 2-р зэргийн одон гарч байгаа бүх ээжүүдтэй одон хүлээж авсныхан төлөө баяр хүргэе. Тэгээд маргааш бас их Хурсын баяр болно. Их Хурсын баярын мэндийг бас хүргэж байна. 4 хүүхэд төрүүлж өсгөсөн. Яг нь 4 хүүхэд гарсандаа их баяртай байна. Ээжтэй хайртай, маш их хайртай шүү гэж хэлмээр байна. 4 ахын тэ. За мөн нийт ихчүүдийг алдарт тхийн 1 2 дугаар зэргийн одон олгоход хэрэглэгдэх бичиг баримтуудыг заасан хугацаанд авчирч өгөх хэрэгтэй. За цаг алдсан учраас зарим ихчүүд энэ удаа алдарт тхийн 1 2 дугаар одонгоор ингрэм ялаа чадсангүй гэдгийг хэлж байсан юм а. Мэдээллийн хөтөлбөр тодруулах мэдээгээр үргэлжилж байна. За бид энэ удаа аймгийн мэрэгжлийн хяналтын газрын эрүүл ахуй халдвар хамгааллын хяналтын усын байцаагч Цэнд Аюушаас Их Хурсын баяртай холбогдуулан хүнсний эрүүл аюулгүй байдлын талаар тодрууллаа. Хүүхдийн баяр олон нийтийн арга хэмжээ болох ч одоо холбогдуулаад хүнсний аюулгүй байдлыг хангуулах хоол хүнсний гаралтай хорлох халдвараас урьдсан сэргийлэх зорилгоор аймгийн мэрэгжлийн хяналтын газраас 5 сарын 15-ны өдрөөс эхлээд сумдын одоо бүх худалдаа үйлчлэхний цэг хоол хүнс үйлдвэрлэлийн одоо нэгдсэн үйлдвэрлэлтэйгээр үйлсэн зэрэглэхийн шалгалт хийгдэж байна. За мөн одоо хүн олноор үйлчлүүлдэг томоохон хоолны газар ресторануудад мөн шинжилгээтэй ялт хийгдэж байна. Тэгэхээр гадаа одоо наранд тий ялангуяа дулааны үйлрэлд олон цагаар удаан хугацаагаар байж байгаа хүнсний бүтээгдэхүүн болвол одоо гадны нөлөө тий адам бохирлтанд өртөж одоо чанар аюулгүй байдлаа олон хүний бид эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг байж байгаа. Тийм учраас баярын үеэр одоо хоол хүнс худалдааг одоо зөвхөн одоо эрх бүхий байгууллагаас зөвшөөрөгдсөн газар зэгт явуулах тийм ээ. Арын цэвэр эрүүл ахуйн одоо шаардлага анхгүй орчны бохирд ихтэй одоо нийтийн эзэмшлийн зам талбайд зөвшөөрлөгөө одоо шорлог хийх тий мөн одоо чихэр хийх гэдэг энэ зөвсгүй одоо хоригдсан үйлдэл за мөн дээр нь хууны гар дээрээс одоо баталгаагүй хоол хүнсээр үйлчлэх гэдэг энэ хоригдсан үйл ажиллагаа явуулахгүй байхыг одоо нийт иргэд болоод хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхлэгчдэд анхааруулж хэлэх байна. За мөн одоо нөгөө төр эцэг эхчүүдэд анхааруулж хэлэхэд эцэг эхчүүд одоо хүүхдтэй хүнсний бүтээгдэхүүн болон бэлэг худалдаж авахтаа мэдээж сонголтын дээр анхаарна. За түүнээс гадна хүүхдийнхээ одоо зөв зөкстөө хоол хүнсний зөв зөкстөө хэрэглэн дээр нь анхаарах шаардлагатай. Тухайлах юм бол одоо төрөл бүрийн өнгө будагч тийм ээ хүнсний нэмэлт агуулсан төрөл бүрийн чихэр байж гэн гаа байж гэн шоколад чипс хийж үсэн ундаа гэд эдгээр амттныг бол бэлэг сонголтонд сонгохгүй байх хэрэгтэй. Ягаад тэгэхээр эдгээр бүтээгдэхүүн бол
өөх тасны агуулмж өндөртэй, сахарын агуулмж өндөртэй, тэ, давсны агуулмж өндөртэй, энэ утгаараа хүүхдэд болвол эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг, хоол хүнсний буруу дадал зохисгүй хэрэглээг бий болгодог, цаашлаад алсын хор уршигтай, тийм ээ, далд аюул дагуулсан ийм амттай байж байгаа. Ялангуяа бага насны хүүхдэд нэг дор олон төрлийн хоол хүнсийг их хэмжээгээр хэрэглүүлэх бол хоол хүнсний гаралтай халдвар үүсэх нөхцөл бүрддэг байж байгаа. Зөвшөөрөгдсөн газраар тэр нөлөөлчлүүлэрэй гэдэг хэрэг. Тэгэхээр үзэгчдэд зөвшөөрөгдсөн газар гэдэг хэрэг ямар ямар газрууд байж болох юм тэр талаар бас. За энэ баярын үйл ажиллагаанд оролцох зөвшөөрлөг бол Мөрөн сумаас олгодог байж байгаа. Мөрөн сум дээр очиод бүртгэлээ хийлгээд ингэ зөвшөөрлийн бичгтэй явах хэрэгтэй. Ер нь хүнсний бодлоо шалгаагүй, хоол шалгаагүй. Сумдаар бас эрүүл хан шалгалт ингэ хийгээ явсан гэж байна. Тэгэхээр тэнд бас зөрчилтөөч гэдэг юм уу, тэмэрхүү зөвлөд ер нь хэр илэрч ин сумдын байдал. За ерөнхийдөө хяналт шалгалтын явцад нийтлэг илэрч байгаа зөрчил бол хадгалтын хугацаа дууссан, хадгалалт тээвэрлэлтийн нөхцөл горим зөрчигдсэн, төргөн гэмтч мод хүнсний бүтээгдэхүүнүүд те. За дээр нь мөн шашин зөрчилтөө хин хаана үйлдэрсэн тодорхойгүй ийм зөрчилтөө хүнсний бүтээгдэхүүний худалдаар зөрчлөөс болоод нийтлэг байна л да. Тэгэхээр бид нар шалгалтын явцад зөрчлийг арилгуулах үднээс газар дээр нь хурааж устгах, буцаан таталт хийх гэдэг ингээд хуулийн дагуу тодорхой арга хэмжээ аваад явж байна. Сумдын бас хүмүүсийн хувьд нөгөө дэлгүүр нь хитгэн дэлгүүртэй ч байдаг тийм ээ. Дэлгүүрүүд нь ирсэн бараа бүтээгдэхүүнүүд нь бас нэлээд удаан ингээд ячсан байдаг. Тэгэхээр тэр иргэдэд хандаж юу гэж хэлмээр. За мэдээж иргэд хүнсний бараг бүтээгдэхүүнээ худалдаж авах хэрэгтэй. Юунд дээр анхаарах ихлээр тухайн хүнсний бүтээгдэхүүн маань нэгдүгээр шошготой байна уу тийм ээ. Гарал үүслэн хаанах вэ, хин хаан үйлдвэрсэн бэ, хизээ үйлдвэрсэн бэ, хугацаа нь хизээ дуусгаар байна гэдэг ингээд хаяг шошхийн мэдээллийг хамгийн түрүү харж бүтээгдэхүүнээ сонгох хэрэгтэй. Хоёр дагаад тухайн бүтээгдэхүүн нь мэдрэхүүгээр харахад те сав баглаа бодлон бүрэн бүтэн байна уугүй юу, мэдрэхүүгээр өнг өнөр өнг гадаад байдлаа алдсан байна уугүй гэд мэдрэхүүгээр хамгийн наадсан бүтээгдэхүүнээ сонгоод ингээд аюулгүй хүнсийг хэрэглэх боломжтой. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт исэн үзэгчдэд баярлалаа. Бид мэдээллийн их сурвалжийг 7038 84 41 дугаарыг утсан дах болно. Оройг аяд тухтаа сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.